За үзэгчдээ бид мэдээллийг Өмнөгов аймгийн 70 задгаас сумаашууд амжилттай хүргэж байгаа лээ. Тэгэхээр сүүл үед бол нүүрсний хулгай асуудал Монгол улсын хэмжээд ялангуяа засгийн газар анхаарал хандуулж эхэлсэн гэж хэлж болно. За ил асуудал ан 2017 оноос яригдж эхэлж исэн боловч одоо төдийлөн өнөөдрийн хүртэл бол тодорхой ажил хэрэг болоогүй мартагдсан гэж хэлж болно. Харин сүүл үед энэ асуудлыг улс төрийн хүрээнд хүчтэй яригдж улмаар улсын хурлаас төр хороо хүртэл байгуулж асуудлыг бас нэлийн ажил хэрэгч байдлаар хандж байгаа нь бол олон нийтийн анхааралтын төвд байгаа юм. За Өмнөгов аймгийн 70 задгас сумын Шудраг ёс их говийн хөгжил төрийн бас байгууллагын тэргүүн сүгрийн хувьд бол 2009-2016 онуудад орон нутгийн 5 талгаан төрийн өмчит компанид одоо ажиллаж байсан ялангуяа төрийн төлөөлөл удирдах зөвлөлд нь ажиллаж байсан бүлэг хүмүүсд бол нүүрсний хулгай асуудал эхлэлтэй гэдэг энэ асуудлаар бол асуудлыг хөндөж улмаар өнөөдөр өөрөө бас буруутгаж тодорхой одоо шүүх хуралдаанд асуудлууд нь өрнж байгаа үед тэгэхээр өөрөөр хэлбэл бид нүүрс тойрсон хулгай асуудлын хүрээнд тодорхой судалгаа мэдээлэлтэй сугараас зарим зүйлийг шууд тодруулж өргье. Тэгэхээр таны хувьд бол энэ нүүрсний хулгай асуудлаар ялангуяа жижиг таван талгын асуудалд бол нэлээд судалгаатай асуудал баримтуудыг бол дэлгэж тавьж ирсэн л да. Тэгэхээр өнөөдрийн хүртэл бас шүүхтэр бол явж байгаа гэж сонссон. Та анх ямар асуудлыг гаргаж тавиад улмаар өнөөдөр өөрөө буруутан болчоод явж байна вэ? За би 2016-аас 2020 онд Өмнөгов аймгийн иргэдийн хурлын даргаар ажилласан. Тэгэхээр иргэдийн хурл бол орон нутгийн өмчийн өмчлөгч нь байдаг. А иргэдийн хурлын гадаа дотоодод төлөөлөх өөр эрхтэй хүн нь иргэдийн хурлын дарга байдаг. За тэр утгаараа ингээд 2016-7 оноос эхлээл манай аймгаас одоо улсын хурлын гишүүнээр сонгогдсон Лувсангийн Инкболд энэ одоо нүүрсний хулгай асуудлыг хамгийн эхэлж одоо хөндөд тавьсан. Ингээ улмаар одоо мэрэгжлийн хяналт болон гайлын ерөнхий газар сангийн яамнаас их олон удаагийн одоо шалгалтууд ирж одоо тухайн үеийн ерөнхий сайд хөрөлсөхөд сангийн сайд Хүрэл Баатар нарын одоо дэмжлэгтэйгээр энэ хүмүүсийн одоо гаргасан ажлын хэсэг ирж Өмнөгов аймагт ажилласан. За тэгээ энэ ажиллах үед болвол дамаагүй одоо манай орон нутгийн өмчит 5 толгой хувьцаат компаниг хохироосон байж болох ийм олон одоо зөршил дутагдлууд илэрсэн. Тэгэхээр зэрэг энэ үеэр хамгийн их яригдсан юм юу гэвэл энэ 2010-11 одоо 12 оны үеүүдэд хилээр 3800 гарын машин хилээр нүүрстэй хэрнэ хилээр хоосон бүрдгүүлээд гарцсан байна гэд. Тэгээ одоо тухайн үеийн гайлын хяналтын газар эрүүгийн цагдаагийн газараас болов энэ 3800 машины энэ бүх номер дугаар хэдийн хэмжээний нүүрс ачиж гарсан гэд ингээд 379,000 тонн нүүрс хятадын хилд бол ачаад орж очсон байна. Монголын хилээр бол энэ машин бүгдээрээ энэ 3800 машин хоосноор бүрдүүлж гарсан байна гэд. Энэ баримт нь одоо эрүүгийн цагдаа дээр байсан. Тэгээ энэ инкболд гişü одоо хувилж авсан байсныг би бас хувилж авсан юм аа. За тэгээ энэ хэргийг ингээд 2013 онд одоо тухайн үеийн одоо ерөнхий прокурор одоо дэрлэгж өгж яригддаг. Ингээд одоо энэ хүмүүс энэ хэргийг хааснаас болоод тэгээд одоо энэ хилээр ирэн нүүрсийг ингээд гайлын бүрдүүлтгүйгээр гаргаж болд юм байна гэд. Ер нь бол нэг хилээр нүүрстэй машин өшгөлнө гэж одоо энэ хил гайлаар их явдаг хүмүүсийн дунд ер нь их яригддаг болсон. Ийм л зүйл л. Тэгээ уг нь бол 13 онд одоо энийг шалгаад бодит үнээр нь тогтоогод ингээд хариуцлага тооцоод ингээд явцсан болвол өнөөдөр одоо энэ 2 сая ч гэнүү 6 сая тонн нүүрс хилээр гайлын бүрдүүлтгүй гарсан байж гэнүү. Энэ асуудлууд бол ингээд зэг тавихгүй байсан. Тэгэхээр зэрэг энэ 2013 оны одоо энэ их гайлын бүрдүүлтгүй гарсан машинууд хэнийх вэ гэдэг асуудлыг бас эцсийн тогтоох ёстой л дөө. Тэгэхээр энэ дээр бол одоо манай 5 толгой транс гэж одоо улсын хурлын гишүүн Ажны Хамиах Бат Эрдэнэ 70% эзэмшдэг. 20% нь 5 толгой транс компаний захирал Давг Дорж гэдэг хүн эзэмшдэг. Энэ компани. Тэгэхээр энэ компаниуд бол ер нь 2009 оноос хойш 12 он хүртэл орон нутгийн өмчит 5 толгой хувьцаат компаниас экспортод 14 сая шахам тонн нүүрс гарсан байдаг. Тэгэхээр энэ нүүрсний 60 гаруй хувийг энэ одоо Бат Эрдэнэ нарын 5 толгой транс компани хөдөлгөж авч гаргасан байдаг. Тэгэхээр зэрэг энэ одоо 14 сая тонн нүүрсээ ингээд гарах явцад
таван толгой транс компани маань энэ 2013-аас 2017 оны хооронд таван толгой хувьцаат компаниас худалдаж авсан нүүрснээсээ хилээр гаргасан нүүрс нь хамаагүй их байгаад байдаг. Тухайлбал одоо энэ олон газрын шалгалтаар 2013 он орон нутгийн өмчит таван толгой хувьцаат компаниас 1.6 сая тонн нүүрс таван толгой транс компани худалдаж авсан. Гаргасан нүүрс нь 283,000 тоннор илүү гараад ирсэн. Тэгэхээр энэ сая миний хэлсэн одоо 17 он хүртэл бол таван толгой транс компани одоо гаргасан нүүрс дотоодын таван толгой хувьцаат компани судалж авсан нүүрснээс 390,000 тоннор илүү байна гэд энэ одоо холбогддог сангийн яамны шалгалт эдгээр 2018 онд ингээ гаргаад дүгнэлт хийчихсэн. Тэгэхээр зэрэг таван толгой транс компани энэ 390,000 тонн нүүрсийг одоо хаанаас авсан байх вэ? Таван толгой хувьцаат компани чинь ерөөсөө 3 эзэнтэй. Нэг нь одоо Монголын бүх иргэн 1072 хувьцаа эзэмшдэг Эрдэнэс таван толгой компани байна. А нэг нь орон нутгийн одоо өмчтэй 51% Өмнөгуй аймгийн одоо өмч 51% эзэмшдэг одоо таван толгой хувьцаат компани байна. А нэг нь энерги ресурс компани байна. Тэгэхээр энэ таван толгой транс компани энэ нүүрсийг Эрдэнэс таван толгоогоос авсан юм уу? Эсвэл одоо таван толгой хувьцаат компаниас одоо илүү одоо бүрдүүлтгүүгээр гэдэг юм ачаа явчихвөө гэдгийг л энэ хууль хяналтын байгууллага шалгаж тогтоох шүү. А гэтэл одоо өнөөг болтол энэ хууль хяналтын байгууллага ингээ тогтоож чадахгүй. Ингээ одоо энэ хөрөнгөтэй мөнгөтэй хүмүүс одоо яадаг юм? Ингээд хууль хяналтын одоо зарим хүмүүст ахуулаа өгд юм уу яад ингээл одоо зөксөвчод л өнөө хүрсэнтэй л холбоотой л гэж ингэж ойлгож байгаа юм. Тэгэхээр зэрэг таван толгой юу Эрдэнэс таван толгой компаниас 268,000 тонн нүүрс алдагдсан байна гэд. Тэгээд тухайн үеийн одоо таван толгой хувьцаат компани захирал Сэд Дөрж Эрдэнэс таван толгой Эрдэнэс Монгол Эрдэнэс таван толгой компани захирал тухайн үеийн захирал хоёр одоо хоорондоо гэрээ байгуулсан. Тэгээд энэ гэрээг 268,000 тонн нүүрсийг одоо таван толгой юу таван толгой хувьцаат компани Эрдэнэс таван толгой компани талбайгаас авсан байна гэд гэрээ байгуулахдаа хоёр талынхаа төлөөлөлийн удирдлага зөвлөлөөс зөвшөөрөл аваагүй гэрээ байгуулсан байна гэдгийг энэ хяналтын байгууллагуудаас тогтоосон. Тийм учраас энэ хоёр компани хооронд байгуулсан энэ гэрээ хүчин төгөлдрүүгүй юу гэдгийг хууль хяналтын байгууллага бас л одоо тогтоох ёстой. Энэ одоо сангийн яамны шалгалт бол хууль хяналтын байгууллагад энийг тогтоолохоор өгсөн л гэж энэ одоо юун дараа шалгалтынхаа материал дээр бичсэн байдаг. За тэгэхээр зэрэг 390,000 тонн нүүрс одоо таван толгой хувьцаат компаниас авснаас таван толгой транс компани илүү гаргачихсан болов уу тийм ээ. Энэ Эрдэнэс таван толгойн одоо тэр алдагдсан гэдэг нь 268 ч гэн үү 340,000 тонн нүүрс ч гэн үү. Гэхдээ энэ чинь тэгвэл таван толгой транс компани Бат Эрдэнэ давг дөрж нарын компани авсан юм биш үү? Тэгээ энийг одоо шүүх хуулийн байгууллага эцсэн тогтоогоогүй байхад нөхөр Сэд Дөрж одоо уурхайн захирал байхдаа яагаад энийг одоо төлөхөр гэрээ байгуулсан юм бэ? Тийм ээ? Эчлээгүй байхад. Яагаад өнөөдрийн одоо таван толгой хувьцаат компани удирдлагууд яагаад одоо хууль хяналтын байгууллага эчлээгүй байхад 50 гарын 1000 тонн нүүрс одоо бид энэ таны 340,000 тонн нүүрсийг авсан юм аа гэд энэ 51% нь орон нутгийн өмчтөө энэ компаниас төлөөд эхэлчихвээ. Тэгэлэр энийг бол бид буруу гэж үзэж байгаа. Ер нь одоо манай таван толгой хувьцаат компани энийг төлөхгүй ч байж магадгүй. Ер нь таван толгой компани хувьцаат компани өөр хүмүүсийн холгоо хийсэн юмыг өмнөөс нь одоо төлөхгүй байх уу гэдэг дээр бид хардаад байгаа. Тэгээ тийм учраас бол энэ дээр одоо манай улсын хурлын гишүүн асан энэ болдоч одоо нэлээ хариуцлагатай дугуураад ингээд явж байгаа. Тэгээд тэр 220,000 тонн нүрсийг одоо шүн голдуухан зөөч гсэн гээл энэ асуудал бодтой. Энэ бол гүшүүн бол баримттай нотлохотой гэж ярьж байгаа шүү дээ. Тэглээн зэрэг одоо таван толгой хувьцаат компани захирлаар ажиллаж байсан одоо засаглагаар ажиллаж байгаа Сэд Дөрж дарга та энэ одоо 220,000 тонн нүрсийг шүн зөөсөн асуудлынхаа талаар ярих хэрэгтэй. Энд одоо бодтой мэдээлэл өгөх хэрэгтэй. 220,000 тонн нүрс төр голын мөрөгцөг зөөгдсөн үнэн үгүй бол бодтой үнэн байна. Тийм ээ. Эний чинь холбогдох мэрэгжлийн хяналтын байгууллагууд бас тогтооцсон байна. Тэгэхээр зэрэг энийг хэн зөөсөн юм бэ? Энэ 220,000 тонн нүрсний үн одоо орон нутгийн өмчит таван толгойд орсон юм уу?
ороогүй болгоод энэ мөнгө хайшаа орсон юм бэ? Тэгвэл энэ дээр одоо манай сэт дөр дараг манай одоо улсын хурлын гишүүн Бат Эрдэнэ хоёр ард иргэдтэй бодит үннийг тайлбарлах ёстой. Тайлбарлаж чадахгүй болгоод энэ хүмүүс уучлалт гуйх ёстой. Тэгвэл энэ орон нутгийн өмчит одоо таван толгойг л өрн дуруулаад орлогыг одоо багасгаад байгаа ийм зүйлтэй л би тэмцэх гэж энэ Өмнөгүй аймагт одоо шудраг бус байдал ноёлцсон учраас энэ Өмнөгүй аймагт ядаж шудраг эсийг тогтоож байж энэ Өмнөгүй аймаг их говь маань хөгжих юм аа л гэж энэ төрлийн бус байгуулгыг байгуулаа явж байгаа. Одоо энэ 25 аймагт долларын уурхай аман дээрээс нүүрс зардаг гэсэн 4 жилийн хугацаанд энэ бол одоо хэрвээ хилээр гаргаад одоо зөвхөн 70 аймагт долларын тухайн ханшаар зарсан бол маш хэмжээний мөнгө зөрүү гараад байгаа шүү дээ. Гэтэл нь уурхай амнаас хямд аваад тэгээд дээр нэг компани давуу байдал олгоод хилийн цаана гаргаж өндөр үнээр зараад байгаа нэг юм сүлжээ бүлэг бий байна болоод болцсон байсан байна гэдэг юм мэдээлэл бол засгийн газрын төвшөнд ч ярьж байна одоо аймаг орон нутгийн иргэд төрийн бас байгууллагад асуусан байна. Та энэ талаар ингээд жоохон тодруулаа. Яагаад 25 аймаг долларыг зардаг байсан юм? За тэгэхээр энэ бол энэ 2009 оны 1 сарын 4-нд аймгийн иргэдийн хурлын тэргүүлэгчдээс и гарсан тогтоол байгаа. Тэгэлэр энүүгээрээ болов нөгөө орон нутгийн өмчит 5 толгой хувьцаат компани чинь 100% хувьчтай. Тэрний 51% нь Өмнөгүй аймгийн өмч. А 49% нь хувийн өмч. 49% дотор Ажнэ Бат Эрдэнэ хэмээх нөхөр 24% эзэмшдэг. Ажнэ корпорац буюу Бат Эрдэнэ өөрөө хуваарай. Тэгэхээр хувийн 49%-аас 24% эзэмшдэг хүнийг аваачаад төрийн төлөөллийн 51% төлөөлөө чигээд энэ аймгийн иргэдийн хурлаас шийдвэр гаргаад ингээ Бат Эрдэнийг төрийн төлөөллийн түүжийн 5 гишүүний нэгээр сонгоод тэгээд ард дээр нь одоо 5 толгой хувьцаат компаний төлөөллийн удирдах зөвлөлийн дараагаар Даш Тэмбэрлийн Бат Эрдэнийг томилуулах саналыг нөгөө 5 толгой хувьцаат компаний хувьцаа эзэмшигчдийн хурлд санал болгож байна шүү дээ. Тэгэхээр энэ үед одоо манай ардсан нам аймгийн одоо төр засгийг барьж байсан. Ингээд одоо өнөөгийн хурлын нарийн бичгийн дараа Батчуудын хурлын дараа байсан. Тэгээд одоо Бат Эрдэнэ нарын одоо энэ хүмүүс нийлээл ингээд энэ Бат Эрдэнэ гэдэг хүнийг тэнд аваачаад одоо төвийн 51% төлөөлөл болгоод өөрийнх нь 49 ингээд бүхэл бүтэн одоо 70 гарын хувийн төлөөлөл болгоод ингээд төвийн суулгацсан хувьцаа эзэмшигчдийн хурлд дандаа Бат Эрдэнийг томилж явуулаад тэгвэл өнөөдөр 5 толгой хувьцаа компаниас бас мэдээлэл хийгээд өглөө. Эн чинь 5 толгой хувьцаат компани чинь олон улсад нээлттэй компани. 2900 гатхан хувьцаа эзэмшдэг юм а гээд. Гэхдээ гэтэл одоо 51% нь орон нутгийн өмч, Өмнөгүй аймгийн өмч. 24% нь Бат Эрдэнэний өмч. 20 гаруй хувь нь одоо Эрмэл гээд тэр мөнгө чаргал нарын одоо өмч гэдэг тийм ээ. А тэр 2900 гат хувьцаа эзэмшлэл нэг 5.8% гэл эзэмшдэг юм шиг байна. Тэ? Тэгэхээр зэрэг одоо ингээд энэ хувийн одоо 49% ихээхэн хувьцаа эзэмшдэг хүнийг аваачиж түүзийн гишүүн түүзийн даргаар төрийн өмчийг төлөөлүүлж тавьснаас болоод энэ хүн очиод юу хийсэн бэхтэн зэрэг 5 толгой хувьцаат компани одоо экспортод зардаг нүүрсийг 2008 оны 5 сард л энэ тогтсон үнийг 2011 онуудад огтны мөлээгүй. Тэгээ 11 оны сүүлээр буюу 12 оны 1 сарын 1-ээс нь $37 болгосон. Тэгэхээр зэрэг Бат Эрдэнэ гэдэг хүн 5 толгой хувьцаат компани түүжийн даргаар ажиллах хугацаанд дэлхийн зах зээл дээр дамаагүй тэр одоо 2010-11 онуудад бол одоо байгаагаас хамаагүй өндөр үнэтэй байсан. Нүүрсний үн. Тэгэхэд тэр үед одоо $25-оос нь огт хөдөлгөөгүй тэгшин хэрнээ нийт экспортод гарсан нүүрсийг 60 гаруй хувийн өөрийнхөө компаниар худалдаж аваад бүр одоо тэрч байтугай ингээд өөрөө ингээд 60 гаруй хувийн $25 худалдаж аваад ингээд уршаа одоо гаргахтаа цаана нь бас одоо манай хүмүүс хятад хүмүүстэй нийлээд компани байгуулсан. Тэгээд одоо тэр компаниараа өөрснийхөө одоо нанаас харьяаны тээврийн компанитай маш хямд үнээр гэрээ байгуулад ингээд цаанаасаа маш бага одоо татвар төлж Монголын хэлээр гараад тэгээд цаашаа өндөр үнээр борлуулдаг ч гэдэг яриа маш их гарсан. Одоо юу Эрдэнэ цайдч яриад өгч байгаа юм тийм ээ. Энэ Монголоос одоо өөрснөө ингээм хэмд үнээр аваад цаана өөрснөө компани байгуулчаад өөрснийхөө компаниас хэмд үнээр худалдаж аваад тэгээ цааш нь одоо өндөр үнээр зарж байна гэж. Тэгэхээр зэрэг энэ лишингийн коксчх нүүрсний 2000-аас 2008-аас 19 оны үнийг хэтэл ингээ 2012 онд энэ лишингийн 152 одоо доллар хөрч байсан байна шүү дээ. Тэгэхэд манайх 12 онд $37
энэ 11 он 149 доллар хүрч байхад нь 2011 онд мөн 25 доллараар зарж байсан. А тэгвэл бид 16 оноос хойш одоо энэ нүүрсний үнийг нэмхийг шаардаад зөвхөн одоо 17 он гэхэд 5 удаа энэ одоо 5-7 хувьцаа компанийнхаа нүүрсний үнийг нэмүүлээд ингээд 2008 оны эхэн гэхэд хажуугийнхаа Эрдэнэс 5-7-тай адилхан үнээр одоо 60 гарын 70 доллараар зардаг болсон. Тэгэхээр зэрэг би яагаад энэ 70 доллараар зарж болох нүүрсийг 25 доллараар зарсан байна вэ гэдгийг л өөрснөө ингээд өсгсөөр байгаад энэ лишингийн үнээс одоо арай бага шүү дээ. Энэ тухайн үе 11 онд байсныг бодох юм бол 11 онд 149 байсан бол энэ 17 онд 118 байсан байна. Тэгэд энэ үед нь би 70 доллар болгож чадсан. Тийм учраас л 70 доллараар ядаж зарж болох нүүрсийг 25 доллараар удаан зарчжээ л гэж яриад байгаа хэрэг л дээ. Одоо та энэ яриад байгаа яг нүүрсний үнийн зөрүүтэй холбоотой асуулт өгөөл нэлтийн байгууллага шалгуулах хүсэл гаргаж ирсэн үү? Хөлийн байгууллага шалгаж ирсэн. Ер нь асуудал яагаад удаашилтай байна? Тийм, маш их яригдсан. За тэгэхээр миний бий бол яг хуу 12 жил баг өргөд энэ дөр гар ажилласан, 12 жил сумын сэг дөр гар ажилласан, 16 жил одоо аймгийн иргэдийн хурлын төлөөлөгч ажилласан. Би ер нь анханасаа л одоо шудраг өчний төлөөл одоо явсаар байгаа л эцэг эхийн хүмүүжил байна. Миний одоо олсон боловсрол энэ одоо намайг удирдах байсан дарга нарын ч олгосон одоо ийм хүмүүжил байна. Тэгэхээр зэрэг 16 онд аймгийн иргэдийн хурлын дарга болоод тэгээд манай энэ болдог шүн ч одоо энэ одоо 5 толгой хавцаад компанийнхаа орлого ашгийг нэмэгдүүлээ. Энэ өргүү зардыг багасгая гэж санаачлал эхэлсэн. Тэгээд бид 16 оны 7 сард ажлын хэсэг байгуулсан. Ажлын хэсэг байгуулад 5 толгой хавцаад компанид шалгалт оруулсан. Ингээ сан хөвгийн шалгасан, нүүр самгийн мийн шалгасан. За тэгээ энэ дээрээс бол одоо ийм одоо олон зөрчлүүд байх магадaltaй байна гэдэг. Ийм тодорхой одоо зөрчлүүдийг заагаад эргэн цагтэн газар өгсөн. Сураг байхгүй. Тэгэл одоо 18 онд ч л одоо өгсөн. Уу ингээл ерөөсөө яагаад ч явахгүй. Тэгэл одоо сураг нь дандаа л одоо тэр л нийслэлийн прокурор гинүүд энд очивол ингээл хаагдцэл юм одоо яригдаад байдаг. Тэгэл одоо сүүл рүүгээ тэр энэ хамгийн прокурор эдгэр болвол хөө хэлцэх хугацаа дууссан ч гинүү ингээл байдаг. Тэгэхээр зэрэг одоо би бодохтой болвол энэ одоо Монгол Ардын нам тийм ээ. Ерөнхийлөгч нь байна. Ерөнхий сайд нь байна. Улсын их хурлын дарга нь байна. Өнөөдөр одоо эдэнд ямар хүч одоо дутуу юм тийм ээ? Ёстой одоо шүдтэй бол шүдтэй одоо юутэй бол юутэй гэдэг одоо тэр арслан бар бол болчихсон. Одоо энэ хулгайч нартай хувилддаг энэ шүүх прокурор энэ одоо нөхөр элбэг дорж Баттулга нарын одоо тавьсан энэ тавиулуудыг зэгшлэх хэрэгтэй. Эдрийг зэгшлэхгүй хууль шүүх энэ прокурор нь чудраг болохгүй юм болов уу? Өнөөдөр ерөнхий сайд энд одоо 1000 зүтгээд энэ анхолд гүшүүн өдр 1000 яриад энэ одоо нүүрсний хулгай илэрхэж хэцүү ер нь одоо энэ хүмүүстээр арга хэмжээ тооцно гэдэг бол маш хэцүү. Тийм учраас бол би одоо юу гэж мессеж өгч байгаагүй л энэ хүмүүст. Ерөөсөө энэ одоо үндэсний аюулгүй байдлын зөвлөл яаралтай хуралдаж нэг удаагийн гэдэг юм уу тийм ээ. Нэг ийм одоо журам гаргаж энэ үндслэгүүгээр одоо хөрөнгөжсөн гэдэг юм уу? Эшвэл одоо хөрөнгөө нотолж чадаагүй энэ одоо нүүрстэй холбогдсон энэ хүмүүсийн хөрөнгийг л хураах хэрэгтэй. А түүнээс биш одоо нөхөр одоо Бат Эрдэнэ холбоотой гэж үзээд энийг шалганаа гэвэл одоо магадгүй хүн хэлц хугацаа дууссан гэдгээр чөлөөлөгдөх магадaltaй. Өөрийнх нь одоо нөгөө түүжийн дараагаар ажиллаж явах үе нь бол. А гэтэл энэ нөхдүүд ардсан нам төрийн эрх барьж байхдаа 2015 он арчлын одоо үндсэн хууль батлагдсны 25 жилийн ой зориулсан өршөөлийн хуулиараа улсын өмчийг одоо ашигласан шамшигдуулсан хэргийг өршөөлийн хуульд хамруулсан. Тэгэхээр одоо эдгээр өршөөлийн хуульд одоо хамрагдсан байх магадaltaй. Тийм учраас болвол хэрвээ одоо энэ нүүрсний хулгай гэдэг юм уу хилгайлаар одоо нүүрстэй машиныг хоосон гаргасан гэд энд болов зүгээр л нэг жирийн яг одоо тэр хүмүүсийн даалгаврыг гүйцэтгсэн байж болох. За нэг нэгтлэн ч юм уу, жолооч ч юм уу, нэг тослох ч юм уу, нэг ийм хэдхэн хүн л шоронд орж магадгүй. А жинхэнэ хэргийн эзэд бол орохгүй, орохгүй. Тийм учраас бол ер нь нэг удаагийн одоо ийм дөрвтийн шийдвэр гаргаж ийм онц байдал зарлж гэдэг юм уу, ингэж л хөдлөхгүй юм бол энэ одоо хулгайч нарыг бол илрүүлж барьна гэдэг бол маш хэцүү. Тэгэлэр одоо яагаад энийг жижиг дунд үйлдвэрлэлээс 3% хүүтэй зээл авсан байна гэж нэг хэсэг улсын их хурлын гишүүдийг одоо шоронд оруулах гэж үзлээ.
Тэр миний энэ колд эдрийг нэг 60 тэрбум одоо албан тушаал худалдаж 60 тэрбум олох гэж байсан байна гэж баахан шоуудлаа. А тэгээд энэ чинь бол зүгээр л энэ асар их олон их 80 төгрөгийн хулгайгаа далдлах гэсэн. А тэгээд сонгуульд гарч ирж одоо өшөө их хулгай хийх гэсэн ийм л хүмүүсийн явуулга байжээ л гэж ингэж харж байгаа юм. Тийм учраас бол одоо энэ төрийн 3 өндөрлөг үндэсний аюулгүй байдал энэ дээр бүр онцгой анхаарч ингэж ажиллах юм бол энэ үнэхээр энэ одоо нүүрснээс хулгай хийж хөрөнгөжсөн байж болох хүмүүсийн хөрөнгийг хураачлах юм бол энэ Монгол улс ядаж засгийн газар яг өөрийнхөө одоо тавьсан тэр 7 8 их 80 төгрөгийн өрнөөс гарах ийм болцоо бүрднэ л гэж ингэж ойлгож байгаа. Хайлын мэдээлэл нь зөрөө за хиттийн талаас жишээ нь тоо мэдээлэлээ гаргаж өгөхгүй байна гэдэг ийм асуудал бас удаашилтай байгаа юм билээ. Тэгэхээр улсын хурлаас төр хороо байгуулсан энэ нүүрсний хулгай асуудлаар онцгойл нь тэр ажлын хэсэг төр хороо юун дээр анхаарах хэрэгтэй гэж та жишээ зөвлөх үү? Тэгэхээр ер нь бол хиттийн тал бол яг хуу энэ 13 онд бол энэ 3800 гарын машины бүртгэлийг бол гаргаад өгчихсэн байна. А тэгтэл одоо тэрнээс хойш бол энэ манай одоо энэ их хөрөнгөтэй мөнгөтэй хүмүүс чинь бас одоо тэр хэддийн талын зарим холбогдох хүмүүстэйгээ одоо холбогдчихдээ юм яадаг юм. Тэгээд материал гаргаж өгөхгүй байх гэсэн ийм зөвлөлүүд бол байна. Тэгэхэн зэрэг манай одоо Лувсангийн энэ колд их хурлын гишүүн байх энэ Эрдэнэс Монгол компани дэд захирлаар ажиллаж байхдаа тэр одоо Америкийн тэр сайт одоо тэр нэг юм байд юм ба штэ. Одоо өдөр тутам одоо хэдэд улс хэлээр хэдэн одоо хэмжээний машин нүүрс гаруу энэ гэдгийг тэрийг нэг 30 доллараар ингээд худалдаж аваа тэр мэдээллийг авж ирсэн байлээ. Тэгэлэр манай хууль хяналтын байгууллага одоо хятад улстай төрийн одоо хэмжээний уулзалтаар анч байдаг юм уу? Тэр олон улсын одоо тийм баталгаатай мэдээллүүд байдаг бол тэрнийг аваад ингээд энэ дээрээ тулгуурлаад ингээд энэ одоо хэрэгээ илрүүлэх чиглэлээр бас нэлээ одоо шуурхай ажил бол бас болж магадгүй. Ер нь бол одоо илрүүлэх сонирхол байна уу байхгүй юу тийм ээ? Тийм одоо сэтгэл дутвал тэгээ шалтак заагаал суугаал ингээл олон жилиг одоо өнгөрөх ийм л одоо болцоотой гэж бодож байгаа. Тэгээд миний хувьд бол яг уу энэ том хулгайг бол тэргүй одоо тэр хууль хяналтын байгууллага юм нь одоо шалгаа тогтоодөг юм байгаа биз. Би Өмнөгуй аймгийн иргэн учраас энэ Өмнөгуй аймгийн одоо орон нутгийн өмчтэй 5 толгой хувьцаат компани бас тодорхой хэмжээний хувьцаа эзэмшигч учраас энэ Өмнөгуй аймгийн ард иргэд энэ одоо орон нутгийн өмчтэй 5 толгойгоос илүү одоо ашиг хүртэх ёстой. Энэ одоо цөөхөн хүмүүс Батэрдэн нарын одоо энэ цөөхөн хүмүүс тэнийг дагсан одоо хэдхэн хүмүүс л асар их хөрөнгөжж байна л да. Тэгээ энэ хөрөнгөж байгаа хүмүүс чинь бол өнөөдөр одоо дан төрийн баян хашийн хэрнээл өнөөдөр одоо тэр олон зуун саяын хурдан морь худалдаж аваад тэгээл одоо улс аймгийн алдарт уяач болоод тийм ээ. Эвөр юусыг одоо тэр ундаг эдэлдэг юм нь бол тасраад явцсан байж байгаа шүү дээ тийм ээ. Тэгэлэр өнөөдөр энэ нүүрсний хулгай ярихад ийм нүүрсний хулгай асуудал ингээд сошиалор явхад тэр дотор өмөрөөд ингээд одоо Батэрднийг өмгөөлөөд гэдэг юм уу ингээд бичиж байгаа тийм хүмүүс байна. Тэр хүмүүс бол өөр хэмнэн тэндээс нэг тодорхой хэмжээний хэдэн төгрөг авч ам зууж байгаа хүмүүс л гэж би харагдаж байгаа юм. Тэрнээс биш яг Өмнөгуй аймгийнхаа нийтлэг эрх ашигын төлөө бол тэр хүмүүс одоо энэ шударга ёсны төлөө хамтраад одоо тэмцэх хэрэгтэй. Тэгэхэн зэрэг энэ орон нутгийн өмчтэй 5 толгой компани орлогыг одоо бууруулдаг юм их олон арга байгаа. Дамаагүй одоо энэ Батэрдэн түүзийн дарга байх үедээ бол энэ түүзийн гишүүд 5 толгойн одоо түүзийн дарга нар бол өөрсдийнхөө цалин учиргүй нэмсэн. Тухайн үед түүзийн 9 гишүүн 1 гишүүн 350 20 мянган төгрөг авдаг байсан бол 10 онд түүзийн дарга Батэрдэн түүзийн гишүүдэд хорлдуулаад сая 300 мянга болгосон. Төвдийн даргын сарынхаа цалин сая 500 мянга болгосон. 10 онд түүзийн шийдвэр гаргуулад 5 толгой хувьцаат компани одоо жилийн цэвэр ашгийн 1% түүзийн 9 гишүүн урамшуул болгож авна гэд. Ингээ шийдвэр гаргацсан. Тэгээд энэ түүзийн гишүүд чи одоо зарим жил 1.6 тэрбум төгрөгийг 9 хүн хувааж авч байлаа шүү дээ. Одоо энэ байдлыг засч чадав. Одоо үржилээ явж байгаа. Сая өнгөрсөн 4 жил Ардын нам одоо 16-аас 20 онд энэ аймгийг удирдсан боловч энэ 5 толгой хувьцаат компанийхаа энэ одоо болохгүй байгаа хүмүүсийг сольж гэдэг юм уу тийм ээ? Энэ түүзийн одоо зөв шийдвэр гаргадаг хүмүүс болгож томилж чадаагүй. Яагаад гэвэл нөгөө компани тухайн хуулиараа түүзийн нийт гишүүдийн
одоо 65% буюу одоо 9 гишүүний 6-аас доошгүй гишүүний дэмжснээр л шийдвэр нь хүчин төгөл төр болдог. Хойлоораа. А түүнээс биш 51% нь орон нутгийн өмчийн хөлөөлж байгаа 5 хүн болонгоор шийдвэр гаргана гэсэн асуудал байдаггүй. За тэгээ дээр нь одоо манай нөгөө аймгийн иргэдийн хурлын төлөөлөгчөөр ардын намаа сонгогдсон зарим нөхдүүд нөгөө нүүрсний одоо намчин болоод ингээд тэдэнтэй очиж олбогдсон. Тэгээд одоо вирус яагаад ч одоо энэ 5-7 хувьцаат компанийхаа одоо үйл ажиллагаа зөв хөдөлтөлд нь оруулах ийм боломжийг бидэнд олгосонгүй. А тэгэл жаахан тэмцсэн одоо инк болдыг ихэж идүүгээр аваач шоронт хийх гээл. Намайг гэхэд одоо 5-7 хувьцаат компани нэр хүндэд одоо халдлаа гээл ингээд одоо би ажлаа өгөөд 2 жил гарыг болчлоо. Ингээд намайг одоо бүтэн 3 жил гарыг энэ шүүхээр чирж байна шүү. Яагаад чирсэн? Өөрөсөл 5-7 хувьцаат компаниг одоо 25 доллараар 4 жил нүүрсэн зарсан гэж сугар хутдаа хайсан гэж сорчилж олборсон гэж одоо энэ мэрэгжлийн хяналт энэ олон газрын югаар нь техник эдийн засгийн үндэслэлгүйгээр үйл ажиллагаа явуулсан техник эдийн засгийн үндэслэлээс давсан олборлолт хийсэн байна гэдээ ингээ гаргаа тавьдсан. Тэгээ энэ зүйлийг нь л хурлын даргаасан одоо юуны 76003 дугаар багийн иргэд асуусан асуултанд нь хариулсан төлөөл ингээл намайг одоо тэр шүүхийн хонгил гэдэг юмараа чирээд л энэ яг хөвгтэн зэрэг энэ чи бас намайг тодорхой хэмжээгээр хогроогоод шүү. Тодорхой хэмжээний ажилгүй. Тэгэл байж байгаа шүүх дуудна. Байж байгаа л одоо мэдүүлэг одоо янз бүрийн ингээл одоо их зардал гаргаж байна шүү дээ. Тэр одоо бас нэр мандаас маас ирэх гэж. Тэгэл гол нь одоо сугар гэдэг хүнийг энк холд гэдэг хүнийг л энэ одоо 5-7 хувьцаат компанийг одоо саагаад байгаа. Энэ компанид орох орлогыг, орон нутагт орох орлогыг одоо завшаад байгаа. Энэ хүмүүсийн талар энэ хоёр хүнд илүү мэдээлэлтэй энэ хоёр хүн дугуурн тийм учраас энэ хоёрыг л одоо яаж хийж гээд дугуурхгүй болгоё. Энэ хоёрыг дугуургаад байвал энэ Өмнөгүй аймгийн ард түмэн энэ бодит түннийг мэдчихнэ. Бодит түннийг мэдчихвэл энэ адрес айгүй бол одоо мөнгө төгрөг нэхэн ч гэдэг юм уу. Тэгээд дээр нь одоо энэ Батэрдэн гишүүн маань өөрөө энэ 5-7 хувьцаат компани одоо хувьцаа эзэмшиж байсан. Эзэмших одоо эрхтэй ийм Өмнөгүй олон хүний одоо хувьцааг дээрэмдсэн ийм асуудал байдаг. Тэгээ одоо мандаа сумаас ч гэсэн одоо хувьцаагаа дээрэмдүүлсэн нэр бүхий хүмүүс байна. Тэгэхээр зэрэг энэ хүмүүсийн одоо хувьцааг ч гэсэн одоо энэ одоо Бат Эрдэнэ та нар одоо хідэн зүгээр энэ 5-7 хувьцаат компаниас тийм ээ энэ хүмүүс хідэн 100 тэрбум биш ээ. Хідэн их 80 төгрөг хувьдаа олчихсан. Тэгээ одоо та нар нэг жоохон зогсоод тэгээ ядаж тэр Өмнөгүй аймгийн одоо иргэдийн дээрэмдсэн хувьцаагаа одоо өгчөөчээ. Эшвэл одоо тэр хувьцаа одоо дээрэмдээгүй гэдэг бол тэрнийг одоо ил тод ингээд одоо мэдээлэх хэрэгтэй байгаа байхгүй юу? Тэгвэл би одоо энэ шудраг төрийн бус байгууллагынхаа хүрээнд бол энэ одоо хувьцаагаа дээрэмдүүлсэн хүмүүсийг бас яахан ч гэсэн тэдэн тус болж чадах нь үгүй юу? Бас явъя л гэж. А дээр нь энэ орон нутгийн өмчтөө ийм уул уурхайтай аймаг өшөө Өмнөгүйвээс өөр Монгол улсад байхгүй байхгүй юу? Тэгэхээр энэ одоо бурхнаас гэдэг юм уу одоо энэ 94 онд засаг төр барьж байсан энэ төрийн өмчийн хороо эднэрээс энэ Өмнөгүй аймгийг энэ орон нутгийн 51% өмчтэй энэ аж ахуй нэгжийг орон нутгийн өмч болгосон юм л жасраагаан засгийн газрын үед тийм ээ. Тэгэхээр энэ буянтай хүмүүсийнхээ одоо өгсөн энэ юмыг ингээ цөөхөн хүмүүс лойвердуулаад цөөхөн хүмүүс хэдэн 100 тэрбум их 80 даар нь хожоод байгаа юм. Гэхдээ энэ одоо Өмнөгүй аймаг газар нутгаа анхуулаад энэ малчит маань бас одоо малынхын ноос түүхэд өнө төрөхгүй. Тэгээд одоо энэ хөрөнгөжсөн хүмүүс нэг үйлдвэр байгуулахгүй, нэг цэцэрлэг барихгүй. Энэ ард түмний төлөө одоо юм хийхгүй хэрнэ? Нэг сонгуулиар нэг жоохон гурил удаа дараагаад цагаан сараар нэг хэдэн хэвийн боовгоол ингээд хуураад байгаа хөх. Тэгэхэн зэрэг одоо энэ хүмүүсийн энэ одоо тодорхой хэмжээний хөвцаг бас одоо энэ Өмнөгүй аймгийн иргэдэд эзэмшүүлэх ийм боломж юу байна? Үний төлөө л явъя гэж. Энэ хувьцаатай холбоотой бас яг энэ аймгийн иргэдийн хурл дээр нэг шийдвэр гаргах шахаад энэ жижиг тавталгаач нь баг нэг хүний өмчлөлд орох шахаж ирсний тохиолдол бас байдаг тийм үү? Тий, байгаа. Тогтоол гаргах шахсан тийм үү? Тэгсэн. Харин тэн дээр одоо тухайн үед аймгийн иргэдийн хурлын тэргүүлэгч цөөнх байсан л да. Баян мөнгө, мөнгө тулга энэ төргээ. Тэгээд дээр нь одоо Арцсан намаас аймгийн иргэдийн хурлын тэргүүлэгч байсан одоо талигач болсон юм да. Жаргал энэ төргээд. Тэр хүмүүс харин одоо эн 51% хамгаалж үлдэхэд бол онцгой үр бүтэц гэсэн байдаг. А тэр нь бол яа өгсөн гэлээр 20% ингээд нэг хямдруулаад ингээд зарах. Тэгэхээр зэрэг тэр үед одоо тэр 20% нөө орон нутгийн өмчөд одоо 51% чи 20% зарах гэж байна шүү дээ. Тэгэхээр зэрэг нөгөө хөрөнгөтэй одоо 5-7 трансфер асуудын юм уу хөвжилж аваад
ингээд одоо ерөөсөө өөрснөө бүр 50-аас дээш үеийн хөвцөг эзэмшээд ингээд одоо орон нутгийн өмч 5-7-ыг бүр их өөр юм болох гэж ингэж оролцсон байдий. Энэ бол Бат Эрдэнэ нарын хүмүүс ингэж оролцсон. Энэ бол ойлгомжтой. Тэгээд харин одоо энэ нэр бүхий одоо тэргүүлэгч нар энэ дээр одоо хатуу зогссны буйнд бас өнөөдөр одоо Өмнөг аймаг 51% эзэмшээд тэгээ өнөөдөр бас одоо орон нутгийн өмч 5-7-ыг одоо маань нүүрсэн ахиухан борлуулад ингээд эндээсээ одоо олон тэрбум төгрөгний дивидент ашиг өгөөд тэгээ энүүгээр одоо Өмнөг аймаг гайгүй одоо бүтээн байгуулалт хөрөнгө оруулалтын ажил хийгээ явж байна. А уг нь бол анханасаа одоо тэр Бат Эрдэнэ түүзийн дарга болоогүй тэр нүүрс үнэтэй үед нь одоо тэр 25 ба 70 80 доллар одоо тэр хөрөнгө хэмжээнд нь ингээд зарж чадсан болвол өнөөдөр тэр одоо 11 12 онууд чинь хот хоорондын 1 км асфальт хүчтэй замын чинь 200-аас 250 сая төгрөгийн тавьдаг байсан байхгүй. А тэгсэн болвол тэр нүүрсийг өндөр үнээр тэр 14 сая одоо тийм ээ 2009 10 11 онуудад экспортод гарсан 14 сая тонн нүүрсээ бид нэг болж өгвөл 40-50 доллараар нэмэгдүүлээ зарж чадсан болвол орон нутгийн өмч 5 толгойд их 80 дагарын төгрөг орж ирээд тэрний ноогдлоо ашиг дивидент Өмнөгуй аймагт 6-700 тэрбум төгрөг орж ирээд үгүй тэрүүгээр ч н одоо Өмнөгуй аймаг бол бүх сумаа засмал замаар холбоод дээр нь одоо энэ аймгийнхаа төвд одоо малын түүхэд боловсруулах үйлдвэр энэ аймгийнхаа төвийн дулааны станц бариад бүх айлуудаа одоо халаалт дулаанд холбоод үгүй ер нь одоо Аазда тэр одоо Дубай шиг одоо болох хэмжээнд байлаа шүү дээ. Тэгтэл одоо энэ л боломжийг л энэ цөөхөн хүмүүс ингээ хөвөлдө холга хийчихсэн. Тэгшийн хэрнээ нөгөө нүүрс одоо олборлогдож гарч байгаа нөгөө чичи суманд нэг цэцэрлэг барьж өгөөг. Тэнд нэг хоёр давхар одоо ямар юм блэ нэг үйлчлэгээний төв барьсан. А тэрийг одоо сая Бат Эрдэнэ барьсан. Тэрийг сая энэ Сэддэр дарга хэдэг нү 5 тэрбум нү 8 тэрбум төгрөгөөр худалдаад авцсан гэ тэр чичи сүм иргэн бүд төрж одоо фэйсбүүк дээр тавиад байна л да. Тэ мэ? Тэхэн зэрэг одоо ер нь яахаара одоо энэ 5 толгой хавцаад компани энэ ашгийг ийм цөөхөн хүрдэж явах хэвчтэй юм. Тэ мэ? Энэ шудраг ус байна. Тийм учраас Өмнөгуй аймгийн ард түмэндээ бас нэмэр тус болъё л гэж ингэж зүтгэж байгаа юм. Тэнгээс биш би өөрөө одоо тэндээс одоо хөрөнгө мөнгө олох гэдэг юм биш тийм ээ. Би 2020 онд Манлай сумын засаг даргаын ажил авахдаа би Манлай сумда тийм ээ барааны дэлгүүртээ, хүнсний дэлгүүртээ, сэлбэгийн дэлгүүртээ шинэ бургаантай юм байсан ш. Тэгээ 12 жил сумын засаг даргаар ажиллаад ажлын өгтөө өөр юм гэсэн унаа байхгүй. Хүнсний дэлгүүр байхгүй, сэлбэгийн дэлгүүр байхгүй. Юу хүнс юу барааны дэлгүүр байхгүй. Ганц сэлбэгийн дэлгүүртээ үлдсэн. Энийг одоо Мандай сумын ард түмэн одоо сайн мэдэж байгаа. Тэр үед төсөв хөрөнгөж байхгүй. Тэгэл одоо юм хийж санаачлыг гэвэл одоо тэгэл тэр хүмүүс нөгөө малчтаа гар утсаа ашигладаг болохгүй. Хувиасаа хөрөнгө гаргаад 20 м цанхуу босгоол тийм ээ. Ингээд хандив цуглуулаад эмүүл арсангаа хөшөө босгоод ингээд явж байсан. Тийм учраас болвол би бол энэ одоо шудрагс тогтож байж л энэ Өмнөгуй аймагт хөгжил ирэх юма л гэж энэ төрийн бус байгууллагаа байгуулад ингээд зэтгэж байгаа. Одоо энэ Өмнөгуй аймгийн засаг даргаар ажиллаж байгаа сэтд орж гэдэг хүнийг ч юм хууль хэлтийн байгууллага шалгаж байгаа.